2025 онд дэлхийд татварын өртөө компаниудын 20 мянгаар нэмэгдсэн байна. Өөрөөр хэлэх юм бол энэ хугацаанд энэ бүх татварын дарамт тэгээд үнийн өсөлт энэ бүхэн дээр бизнес эрхлэгчид жижиг дунд гэлтгүү том жижиг гэлтгүү бүгд ер нь сөхөрж байгаагийн бодиттой илэрлэж жишээ мөн. Сөхөрж явахт нь бүр хурдан сөхрүүлээ гэдэг бол дансыг нь хааж байгаа татвар авах. Өөрөөр хэлэх юм бол ингээд төр засаг маш товчхоноор хэлэх юм бол төр засаг нь шаардлагагүй хөрөнгө оруулалт асар олон урсгал ямар ч хэрэггүй зардлууд да нэмээд төсвөд хилчээд тэрийгэ бүрдүүлж чадахгүй болоод эхлэхээр татвараа нэмээд шимтгэлүүдээ нэмээд за сүүлдээ тэгээд ч дийлхэ болоод эхлэхээр ямар нэг байдлаар төсвийн орлогоо бүрдүүлэх гэдэг ийм арга хэрэгсэл хэрэгжилж байгаа юм бараг хүчирхийллийн арга болчихж штэ дээрмийн аргаар сүүлдээ төсвөө бүрдүүлж эхэлж штэ. Тэгэхээр энэ бол данс хаана гэдэг бол байж боломгүй маа гэдэг ерөнхий сайд бол өөрөө хамаараа бол хэлээд байгаа. Гэтэ яг амьдрал дээр бол данс хасаар л байгаа. Хасаар л байгаа. Тэгээ одоо энэ хидцээ амьдралтайгаа танилцах энэ чинь засгийн газрын хариуцсан ажил штэ. Тэгэхээр одоо жоохон танилцмаар байна. Ерөнхий сайдыг хэлмээр байна. Компаниудтай уулз, жижиг дундуудтай уулз, худлаа шагнал гардуулаа яваад байх яах вэ? Сая тэр Physical Asia гэх тэмцээний зохион байгуулсан компанидтай уулзалт жигтэйхэн зураг хөргөх хавуулаад рил хийгээлсэн шүү дээ. Тэгээд тэр компанийн дансыг хаагаал хайцсан байж татварын өртөө гэдэг тий. Энэ компаниудтайгаа уулзаа. Рил хийх чинь яах вэ? Зүгээр ингээ худлаа ингээд нэг юм гарчиг шидэд цавч яах вэ? Бодит амьдрал дээр юу ч хэрэгжихгүй байна. Одоо Монгол улсын ерөнхий сайд 200 хонлоо. Ямар үр дүн байна вэ? Бизнес эрхлэгчид өрхийн амжиргаанд яг ямар нөлөөтэй яг юу хийвэ, юу хийх гэж байна. Татварын нөгөө багц бодлого чи яасан бэ? Хуулиуд чи яасан бэ? Нөгөө нийгмийн даатгалын багц хууль чи яасан бэ? Ер нь ерөнхий сайд өөрөө яасан бэ? Юу хийж байна? Хийх гэж нь үү, хийхгүй юу? Одоо энийг би зөндөө асууж байгаа. Яг өнгөрсөн хугацаанд нөгөө хуучин гологдоод явсан ерөнхий сайдтайгаа яг адилхан хэмжээнд ямар ч бодлогын шин чанартай юм усын хурд руу оруулж ирэхгүй байсараад 2 жил өнгөрлөө шүү дээ. Юу ч хийхгүй байна. Тэгээ дампуураа дуусч байна. Тэгээ харж байгаа дампуураас дуусгачаад тэгээд хулгайтай тэмцдэг юм яриад ингээд олон нийт рүү нэг киноны зохиол яриад суудаг. Энэ байдалд чи одоо ард түмэн хуурдахгүй. Ягаад тэгэхээр өрхийн амжиргаанд тасраад унжин. Бизнесүүчийн дампуурчлаа. Нэг жилийн дотор татварын өртөө компани тоо 20 мянгаар нэмэгдэнэ гэдэг чинь сүрэл шүү дээ. Энэ сүрлийг энэ рилчин ерөнхий сайд нэг ойлгуулах хэрэгтэй.